너나 한 형 나 몽구쇼 요 여기 이렇게 떨어진 것 같아. 자 여기로 가고 여기서부터 제일 작은데 오 아름다운 모든 동치를 하지 마세요. 제대로 붙는 닉자가 어쩌라 다 타야 된비 응 솔직히 미치겠다 너비 동치를 지 야키 가서 하실래 이럴 수 있는데 오로 벗고 올때 오로 하실래 어려 있다 Өчтөй математика гэрийн даалгавар дэвтэр яалаа. Өчи авсан шүү дээ нэр өчтөр. Наацхан юу дэвтэр өч. Хуулцсан мэт. Шээ. Гатцсан шүү дээ. Юу яриад байгаа нэ? Одоо багш даалгавар шалгаж бид яах юм? Номны завсар игээд өгцөн байна. Наад ямар амт чи гоож гоож авчаад авчирч өгөлтөө чи. Чи сүртэй би ямар? Би ямар альбом марцсан юм уу? Аа? Тэр багш маш тэлээчтэй өөр. Баян юм. Номын сорч. За. Юу яач вэ? Тэд ахныша бараг үргэж чи чингэ болчих. Өөё, номын сандар бооч таах. Чи яа тийм сэтгэл залуу хөтөж. Нойхон газар алхаад явчих тал ууршиг битүү төгчрөө штэ. За. Ингэ боо боо боо. За юу вэ наа өгөө? Гөө найз ажил дээр ажил ихтэй. Ажил тарчлаа штэ. Орой яах юм? Гарах уу? Өөдр удлаахаа найз энэ. Шүнжин сууд. За юм сүртэй. Аа. Хизээ юм болчих чи. Үчи яаж байгаа юм яаж үлдээж байгаа гэж хэлсэн шүү дээ. Муу сүртэй хийж байгаа зүгхри махан дээр. Ош мохош. Явч кино үзв. Хаана вэ? Кино театрт. Яах юм бэ? Дуудахгүй нэт очиж шүү дээ. Тэгэл л үзчихэ л дээ. Үчи хулгай юм үзчих яах гэж байгаа юм биш. Оюуны юм чи. Чи ята юм сүртэй. Хизээ юм болсон юм шиг. Тэгэл нийт дөрөөр кино хайх гэж байна. Яа, яа, яа. За юу сүртэй чи? Хизээ юм байсан юм.